Хүн болгонд айц гэж байдаг. Харин бид тэр айцаа давснаар ах гэлд. Тэгээ юу байцгаана? Үзөгчтэй. Нэхлэнэр гэдэрлээ. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Би бүр тоглохыг хүсдэг байсан тоглоомоо тоглох чинь тэгээд би нэг тоглоомор байгаа ч гэсэндээ ингээд бүр миний ингээд би тоглоомор байгаа ч гэсэндээ ингээд тарих энэ тоглоомыг тоглоомор байгаа байхгүй. За тэгээ энэ болохоор The Joy of Creation Reborn гэ тоглоом байгаа. Тэгээд би бас энийг анх захгүй захаас үзээд тоглохыг хүсдэг байсан. Тэгээд тэр үед когвэс болохоор тоглох байсан. Одоо тэгээд нэг тоглох юм олдчихээн л та. Тэгээд дэс ингээд хинтээ тоглохоо сонгож олд юм байлээ. Фредди, Бонни, Чика, Фокси. Эдрийн тэгээ дөрүүд нь бүр амар аимшигтэй. Дөрүүд нь бүр амар аимшигтэй болсон. Тэгээд жигчээ суллаар гэж л яад гэх юм бол би амар өрлөж магадгүй. Fuck play. Айца дав туулна. The first floor ignited Freddy. Эй, наран битэн дээрээс тусаад Навчас цэцгэс алглан ургаад Аврагч эмэн зууны үчээр хамтаан алах уу. Би шууд эхлээл Фреддид баригдчихлаа. Йоо. За дуулаад хинэ. Наран битэн дээрээс тусаад Навчас цэцгэс алглан ургаад Амрагч эмэн зууны үчээр хамтаан алах уу. Оо. Хүсэн хүлээс зуун цагэрлээ. Залуус хайртайгаа хамстан алах цагай. Тэндээс ирж гин. Тэр обжектгүүд нь аа нэнэ. Би одоо 5 обжект цуглуулах хэрэгтэй. Йоо, энэ ямар амар юм бэ бөлёо. Тэр обжектгээ ингээд цуглуулж чадсангүй угаасаа. Болио. Наран битэн дээрээс тусаад Надас эцгэс алглан ургаад Амрагч эмэн зууны үчээр. Тийм амир юм бэ. Оо, нэг обжектыг нь авцсан шүү. Обжектууд нь ингээ гэрэлтсдэм байна л да. Йоо. Тэд урдаас гараад ирэх үүтэй. Юу вэ? Пти арарай. За аль вэ чадна хэдүүлээ. Фредигээс хий аль ирнэ ой.
Чамаас ер нь цэцтэй яд юм бэ, Фредди? Гүгч. Чус айхгүй шүү, Фредди. Айхгүй шүү, айхгүй шүү, айхгүй шүү. Хаа, нэг одоо хоёрхоо, одоо хоёрхоо. Үгсэн ба соёрхоо объектыг альвэ? Let's do it guys. О тент нэг нэн. Оо no. Нэг хин дутуус штэ дахиад. За одоо фридтэй хөдөлцөн. Хөдөлцөн. Хаана сэрхэт энэ гоч тогчоо. Би тэгвэл явнаа хөө. Би фридтэй очих. Харагдсан. Чи. Яр урд ивэ. Йоо. Ямар урд юм бэ? Одоо ингэ дөнгө нэг нь төнгөрцөн мэт те би энэ фредик яг Йоо. Яса юм амир. Аим шиг туу дугар ба. Фредди? Is that you? Болио. Манай ямар хэвэр амсгаад дим бэ? Болио. Хаа нэмэ гоцлох ч юм. Ура дрэх ш номын. Оо цогтой. Ах. Ячих ямар эвгүй юм бэ? Болио. Дарбитэн дээр. The basement ignited Bonnie. Загуулах. Bonnie-г алнаа. Чихт ямар амир юм бэ тэмт. Hey Bonnie, come here. Йоо, амир хурд юм байна. Амар хурд юм байна. Йоо, бали. Йоо, за бали. Одоо ч ихтэйсэн бали. Йоо.
Зас тэгээд энэхүү бичгийг мань үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд таалагдсан бол лайк, мөн subscribe дараарай. Тэгээд би энийг дахиж тогломоргүй. Энэ бүр амар хэцүү байна ёо. Зас тэгээд энэхүү бичлэгийг мань үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд айсраг л таарлаа зүгээр. Ёо. За тэгээд энийг бас үргэлжлүүлэхийг хүсэж байвал бас бичээрэй. Тэгээд би үргэлжлүүлэх юм бол story mode-ыг тоглож олно. Тэгээд энэ хөвчлөгийг үзсэнд баярлалаа. Тэгээд баяртай үзвчтэй. Peace out.